Хүний зориулсан шүү дээ. Байж л зураг авах юм биз дээ. Оо гэж. За, авуул аваарай. Авлаа, авлаа. За. За. За, энэгээр. Тамхи авчлаа. Муухай шүү. Миний мөнгө бол хүрэх юм байна надад. Манай л юм. За. Бичлэг хийгээд байгаа яагаад. Зураг авчихсан юм. Аа, тэнгэрээсээ аймар харагдчих шүү. Зураг авчиж байна. За. Чи яг ингээд ингэж маань яг. За, чи яг тооцоо наадлын чи яг ингээд. За, яг тооцгоо зөгч байгаа юм шиг гоё гараарай зөө. За, яг шоолоо. За, байж. За, ингэж авсан дээр юм байна. Цоож зээлэх юм. За, байж л авлаа шүү дээ. За, зогсолтоо зогсцоо шүү. За, нэр яг зогсолтоо. Чи түл тэгэл. За. Би яг ингээд тэгсэн чи ингэж байгаа. За, яг За, энэ яг авахгүй байна, байж байгаарай. Би Энэ авахгүй байна, энэ байж. Би яг тамхи ууж байгаа. Тэрийг ихтэйш авахгүй явахаар. Би зүгээр ингээд ихтэйгээ ингээд чи амдаа сууж байсан шүү дээ. Таван чи дээ ингээд цохиулаа тийм ээ тооц яг ингээд шаач байсан шүү дээ. Ташхил. Бичлэгээ бичлэг гэж. За, энэ ингээд за манад явах гай мөнгө хийж байгаа юм. Бооцтой тоглоо. За, да. Юу тоглож байгаа юм? Би тоглоё. Манайд Ийм балиар газар аваад ирсэн. Ийм уул муултай аймар ядаргаатай дээшээ өгсөөл муруудаал. За, ингээд. Тэгэл уулын яриа мөр уулын энд тэнд ингээд байшингууд одоо байна. Ганц зураг авчаач. Хүжээ. Аа, маань бичлэг хийж гэнэ үү? Таашаараа тэрүүжээ шиг Аа, бичлэг аваа. Бичлэг очиж байна. Приятели, честный гэл. За, одоо ингэ замаараа манаалын явах гээд одоо ингэ. Тэгээ манаалын хүйтэн байгаа гэсэн. Ерөөсөө завгүй. Эндээс нөгөө 200-ийн нөгөө том малгайтай зузаан зах бөөндөж аваад одоо тэгээ нэг хамтлаг болоод одоо жигдрээд одоо явж л та. Золигнууд бас манай Тэр арай нэг гал унтчихлаа. Миний гал унтсан шүү. Аа, миний гал. Э, одоо TVX гэдэг хочдоосоо салсан биз дээ. Больчихсон шүү дээ. Ерөөсөө юм шахаа больчихсон. Больчихсон шүү гэсэн би ер нь нэг ер нь хамгийн сүүлд юу шаалаа? Ер нь 8 л юм. Пүүжэл өөрөө шаацсан шүү том нь одоо юу. Үгүй шүү дээ. Чи дээлээд байгаа энэ чи манай чи энэ дарамслаад хамгийн томын шаацсан шүү. Тасрал. Ер нь өшөө те бүрээгээ төрсөн өдрийг бид нар айгуу гоё тэмдэглэсэн заяа. Пүүжийг ачаа. Хамгийн муухай юм нь яасан гэж наа чи айгуу муухай юм шааж өгч одоо тэмдэглэж төрсөн өдрийг одоо шампанскийг одоо шааж. Та бид хоёр яаж юм? Тэр чи одоо айгуу муухай шүү дээ. Та хоёр авсан юм уу? Бид хоёр мөнгөөр авчих тэр чинь. Та хоёр торт мөнгөөр нь авчаад дээрээс нь сэндвич шаагаа шүү дээ. Сэндвич нь өгсөд. Үгүй сэндвич нь Аа, өгсөн гинэ Яана одоо ичихгүй тэгж ярьж байна уу чи? Сэндвич Чи одоо ичихгүй ийжгөө уу? За, нүүр тулсан ярьцгаа. Сэндвич За, нүүр тулсан. Тэгээ торт Ийжгөө од сэндвич шаастаа худалдаж авсан уу? Мэдэхгүй. Мэдэхгүй гэж байгаа болохоор шаасан дээр дараа яаж ч одоо Мэдэхгүй гэж хэлсэн. царай нь улаац юм арай. Улаац тийм. Тийм ээ арай. За, гурваараа тоглож байгаа юм уу? За, гурваараа одоо зайрмаг тоглож. Өө, би тоглоё та. Үгүй чи тоглохгүй. Тийм, бичлэг хийж. За, сэтгэл ямар вэ? Аа, за. Өө, энэ юм хүнтэй юм гэж. За, Аа, гоё энэ одоо ингээ манаалын шуу шахах гал гэж байна. За, тэгээ. Уруул мурал будаа болцсон тий. Аа, тэгээ. За, болоо. Болоо. За, Дока, ясуу. Сэтгэл ямар вэ? Өө, сайхан. Өөр юм баг. За. За. За, яасан. Аа? Аа? Дэлхийрээ буцмаар байна. Буцмаар байна уу? Явъя. Манайд явнаа. Манайд явж явнаа. За, энэ одоо Монгол буцаж байгаа гэсэн энэ. Ариун бол шийдсэн манайд явна. Угаасаа шийдсэн одоо хаагуул хаагуур явж чадах гэж ингээд Үгүй энэ юу юм? Гэлээ шүү. За, энэ камер нээч энэ арай. Энэ дөрвөлжин царайт нэ оов шүү. За. Шулуун зээртэй шүү. Дөрвөлжин толгойтой. Одоо хадаас хөлтэй. За, яар. Сэтгэл ямар вэ? За, ийм л байгаа юм байна да. За, энэ аймар хип хоп ч хоёр дуулсан. Дахиад дуулаарай. Энэ дуулаад шүү дээ. Энэ утгаараа beat хийжээ сууж шүү дээ. Туранхай beat хийжээ. Энэ тэр тэрээ тоглолцоо. Йоо, шивээс нь адилхан юм. Шивээсээ гац гаргалчих уу? Нуруунд дээрээ TX шүү дээ. Өө, энэ Байж байгаагаа харуулчих шүү дээ. Байж. Байж араа. Я, энэ бас нэг юм төвд юм уу, хятад юм уу? TX хийж байгаа шүү дээ. Хятадаар TX хийж байгаа шүү. Мэг чи яадаг болчихсон мөнгө чи. Мөнгө чи. Мөнгө чи. Мөнгө чи. Ийм л цангацсан хүүхэдтэй ер нь тий. Одоо тий. Одоо 3 жилийн нүрийг үзэж байна даа боон борцоолоод. Эрэгтэй хүн дээр тэгж явах юм байна. Ой, Борцоо богто. Яах гээд байгаа юм бэ? Сэтгэлээ хичээс ямар байна? Dharamsalад ямар байна? Сайхан байна. Нээрээ Dharamsala сайхан. Одоо манай л явж буцсан бүр гоё. За. Энэ ярилцлага өмнө сэтгэл ямар байна? Йоо, болооч чи юм. Яасан бэ? За, гоо юу вэ? Балаараа дараа нь нэвтрүүлгээ чи өөрөө үзсэн шүү дээ. За. Балаараа. Сэтгэл ямар байна? Гоё нөө. Гоё юм уу? Тийм. Чи ямар аймар Жигдэх. Мэ гоё явж байна. За ингээ бүрээ. За өөрийн чинь нэр хэн билээ? Одоо ингээд таныг одоо ингээд ийм аргаар мөнгө олдог тийм бид мэднэ л дээ тийм. Одоо тэгээд таны нэр хэн бэ? Та яагаад ингээд шөнөөр заавал ингээд одоо ингээд өөр ажил хийж болохоор байхад одоо ингээд элдэв буудлын үү цахиад одоо ингээд элдэв бүдүү авгай нартай уулзаад одоо ингээд яваад тийм өөр ингээд хөндлөлтэй. Хөөрхий амтаараа биелүүлээд хэдэл биш яа. Чи өөдөөс яаж нэг юм Би тий чи харуудыг л зард юм л та. Дилер. А энэ энэ нараа би өмөөрсөн биш наас над руу сая атак. Энэ залуу. За энэ залууг сайн харж аваарай үзэгчид ээ. Энэ залуу бол одоо түмний нүдэн дээр одоо Монголын шившигтэй ер нь. Тий. Наа чинь одоо ёстой нэрээ. Шившиг шившиг хийгээ. Тэр тэр. Ваа братер. Яагаад ийм юмар мөнгө олоод яваад иддэг. Энэ одоо энэ хавтгай бөгстэй тэр бөгсийг хар. Юу ч байхгүй тэр. Ухаад авцсан байгаа шүү дээ хараа. На миний бөгснөөс нүдээ авцгаа. За гурвалж бол. Чиний Гур байхгүй. Гурван мас. За уучлаарай энэ одоо аль уулсын иргэн сууж байна. Энэ бас хийж байгаа. Наа чи найз залуу нэг байгаа шүү. Тэгээ жоох Найз залууг нь авал та. Ой, найз залууг Найз залууг нь авал. Найз залуу. Энэ хоёр хос. Одоо энэ хоёр хос. Тий. Энэ хоёр хос. Том том том. Том байхгүй. За жоохон өргөшөөнөө татж байгаа тавьчих таа. Өргөөшин тавьчих. Өргөөш татчих байгаа тавьчих. Өргөөшин тавьчих. За. Бөрөглийг өргөөш та. Урдаас татаач хийж энийг. Наа камера. За энэ бол тий. Энэ бол илч үг алах та. За Хурангуй. Манай улсын Та яагаад ийм аргаар мөнгө олоод байна? Яагаад ингэж ийм одоо ийм балай аргаар мөнгө олоод байна? За дуука. Яагаад хамсаатан болвоо? Тий яа юу яагаад юу хийгээд байна хүүхдээ? Маск болно шүү. Хожих чинь үү? За хожоорой зэ. Манай л явах мөнгө хожиж шүү. Би одоо юу За. Тэндээс хатаа хийнэ. За ингээ бичлэг хийсэн би. Миний надад Яган мөр..